Яхын сайхан бишрдэг. Манай хөгжлийн загвар түрүүн байсан ганцхан хар өнгөнөөс бид нэр солон руугаа шилжих ёстой. Солон хэдэн өнгөтэй? Солонгийн хэдэн өнгө гэж бид нар ярьдаг үлээ. 7 өнгө яг зөв. Солонгийн 7 өнгөтэй эдийн засаг болё. Солон татсан Монгол болох ёо. Би энэ лекцийг билдэж байхдаа баяр цог цатаас асуусан. Үгүй та нар тэр гадаадынхаа англичууд эдгээр Америкууд тухай diversification гэдэг нэг ганц үг хэлээд байна. Энэ эдийн засгийн энэ ойлголтыг ямар үгээр илэрхийлдэм бэ гэдгсэн. Бид нар болохоор зэрэг олон толгоор эдийн засыг олон төрөлцсөн эдийн засаг гэдэг аюу олон үг яриад байгаа байхгүй юу? Тийм учраас энэ хүндийн ойлголтууд байна. Бид нар тэр ерөөсөө болохгүй. Шийдвэр гүйцэтгэж ирэхгүй байна. Хүмүүс бас ойлгохгүй. Тийм учраас бүгдээрээ энэ эдийн засгийн олон тулгуур гэдэг гэсэн энэ том ойлголтыгоо юусоо солон татсан Монгол, солонруулъя, Монголоо солонруулъя, эдийн засгаа солонруулъя гэдэг энэ ойлголтоо өнөөдрөөс эхэлж ярьдаг болыг хэрэгжүүлдэг болыг гэдэг энэ сандыг төвшүүлж байгаа юм аа. За тэгэхээр солонруулахын тулд бид нар юу хийх ёстой? Би гурван чиглэлээр хийх эхний алхам. Эхнийхээ солонгыг бүгдээрээ татцгаая. Эхний солон бол дэлхийн уус орнууд юу зөвлөдгөөр хэрвээ та бүхэн ууд ухаан сэтэрхий хамааралтай бол ядаж ууд ухаан салбар дотор энэ солон бүрэлдэхүүн хий гэж ингэж зөвлөдөг. Монгол орон маань азар ууд ухаан салбарын ашигт мөртнүүд байгалийн ашигт мөртнүүдээр маш баян орон. Одоо бид нар 80 төрлийн ашигт мөртнүүдийн 1140 орд ашиглахад үйлдвэрлэл явуулахад Монгол улсад яг бэлэн байдалтай байж байна. Тэгэхээр ямар их баялаг зөвхөн стратегийн 15 ордоо хязгаарлагдаагүй асар их баялаг донд бид нар байгаа гэдэг нь бол харагдчихж байна. Манай дараагийн отгүй гүшүүн яг энэ чиглэлээр та бүхэн маш сонирхолтой дэлгэцээр учраас би энэ сэдвийг багшлая. За эхнийх нь бүгд зис бол манай уламжлалт экспортын бүтээгдэхүүн. Уламжлалт уухан хамгийн гол бүтээгдэхүүн. Эрдэнэт байсан, дээрэс нь оюут холбооны мэдлэл. За сүүлийн үед бол хоёр дахь чадлтаа нөхөр гарч ирсэн. Энэ бол нүүрс. Өнөөдөр ачаалт төлөөрөө зисийнхээ өмнө нүүрс бол гараад ирсэн. За дараагийн гуравт уламжлалт металл, уламжлалт ашигт матмал бол алт. Алт хөтөлбөр бол өнөөдөр нэгэн өсөлтийн 20 жил үргэлжсэн. Энэ хөтөлбөр бол үргэлжлэж явах ёстой. За дараагийн нэг том асуудал бол Монгол улс ураны нөөцөөр дэлхийд бас дээгүүр ордог. Ураныхаа нөөцийг бид нэр ашиглаж эхлэх энэ асуудал тавьж ёстой. Тав дахь солонголт бол хоёр металл. 6 дахь нь төмрийн өдөр. За 7 дахь нь би бол импорт орлох гэж байна. Импорт орлох дотор бидний хамгийн чухал асуудал бол өнөөдөр бид нар 100% нэг улсаас бидний газрын тус, бидний бензин шалтгаан төрсний хэрэглээ хамаартал. Тийм учраас энэ импортыг орлох дотор бид нар би хамгийн гол нь газрын тусны энэ үйлдвэрлэлийг хэлж байгаа. За ингээд 7 үндсэн металл маань 7 үндсэн ашигт малтны нэр маань өнөөдөр Монгол улсыг ууд ухаан салбар дотор солонгоруулах нь. А солонголтыгаа бид нар дахиад гүнзгий болгох хэрэгтэй. Хэрвээ энэ хэдийн нэгнийх нь үнэн унах юм бол нөгөөдүүдээ дагаж ирдэг учраас солонгосын нэг сайд болох хэлсэн байдаг пакчин дээр ерөнхийдөө энэ үн өснө гэдэг бол яг үн өсөн дурн гэдэг бол ерөөсөө яг ялаа алхахтай адилхан юм. Их боломжтой алх бол нэг нь алж байгаа нэг нь үргээд нисэх юм бол бүгд дэлхийгээд нисэж явчихдаг юм. Яг энэ үн өсөх үн буурах бол яг энэ тохиолдолд бол адил. Тийм учраас одоо энэ солонголтыгаа дотор нь уул ухаан салбарынхаа бүтээгдэхүүн дотор дахиад босоо хэлбэрээр хөгжүүлээ гэж байна. Тийм учраас түрүүн зөвхөн зэсийн тухай ярьж ирсэн. Өнөөдөр бид нэр оюу толгой эрдэнтийнхээ араас залхуудад энэ зэсийг дараагийнх нь үйлдвэрийн дамжлаг болгоё. Энийг зэсээ хайлуулдаг болгоё гэж байна. Хоёр дахь солон бол нүүрсээ угаагаад коксчлуулъя гэж байна. Гурав дахь солон бол алтай дэлхийн яг стандартаар нь 999.9%-ийн яг тэр технологи, яг тэр стандартаар нь бүгдээрээ голтмоо болгочих. Тэр голтмоо болсон алтайгаа дараа нь экспортлох энэ асуудалтай шилжиж очихгүй юм чинь. Дөрөвдөг нь урааныхаа бүтэн циклийг хий болж байна. Тэгээ бүтэн циклийн бол энэ нөхөр дахиад нэг цөмийн хог хаягдлын чинь Монгол болох гэдэг энэ юм явах гэдэг нь гэж бити бодоор. Энэ бол өөрөө үйлдвэрлэлийн маш том процесс. Шар техникээс ахуулаад урааны бүх процессыг Монголд үйлдвэрлэх энэ процессыг бид нэр эхлэх ёстой. Хоор металд орсон энэ бүтээгдэхүүнүүдийнхээ анхны энгийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлүүдийг Монголд бас дагуулах энэ болцоо гарч байгаа. Төмөр байна. Төмрийн өдрөөсөө бас төмрийн эхний бүтээгдэхүүн хийх энэ үйлдвэрүүдийг байгуулах энэ болцоо биднэрт өнөөдөр хүртлээ. Газрын тус. Одоо өнөөдөр бид нар Монголоос гарч байгаа бага хэмжээний газрын тусаар түгээгээр нь экспортлж байна. Энэ газрын тусыг Монголд барьдаг, Монголд боловсруулдаг үйлдвэрүүлэгээ хийж эхлэх энэ өнөөдөр зайлшгүй шаардлага бий болж байгаа гэдэг. Би бас хэлчихсэн маань. Тэгээ энэ бүх бодлогууд манай олон хүчний дараагийн асуудалтай гарах учраас би тоцоо харъя. Одоо энэ чиглэлээр бидний хийж байгаа нэг том ажил. Америкийн нэгдсэн улсын дэлхийд алдартай бактериал компани бүрж ирээд техник эдийн засгийн үйлчлэгийг боловсруулаад санхүүтэй ажилтнуудын зохицуулалтыг утгагүй хөдөлж эхэлнэ. Энэ зохицуулалтын үрэнд 7 том үйлдвэр баригдсан. Токсин үйлдвэр, нүүр шингэрүүлэх үйлдвэр, нүүр шийдвэрлэх үйлдвэр, зис хайлуулах үйлдвэр, цахилгаан асдаа, цар төлөвлөх үйлдвэр, цемент.
Энэ бүх төслүүд бүгдээрээ нийлээд 7.2 тэрбум амьт долларын хөрөнгө оруулалттай маш том төсөл бол явна. Энэ төсөл яваад ихэд төрүүний саяны уурхайн дотор солонгоруулъя гэсэн энэ процесс маань үндсэндээ гарааны хашгунаас хөдлөн гэсэн. Дараа нь төр засгийн зөв бодлого бусад салбарын үйлдвэрийг нь хөгжүүлээд явход бол биднэрт маш их болцоо байгаа гэж ингэж хэлж болно. За хамгийн чухал урд солонгоруулалтыг одоо ярина. Энэ бол зэрэгцээ солонгоруулалт. Уул уурхайн салбар төрүн ганцаараа хар үнгийг чин дараад байна. Дотоодын нийт бүтээгдэхүүнч тэр экспортч тэр дараа их юм. На энэ бол зэрэгцээ солонгоруулалт. Тэгэхээр уул уурхайн энэ солонгоролтоос гадна хамгийн гол өнгө бол уул уурхай байгаа. За дараас нь манай уламжлалт нодор байгаа. Дараа нь уламжлалт мал аж ахуйн бүтээгдэхүүнүүд байгаа. За Монгол орон бол төрүн хэлсэн би Батсванагийн жишээгээр ажил зурцлт маань хөгжих болцоо байгаа. Мэдээллийн технологи хөгжүүлэх болцоо байна. Дээрээс нь импорт орлого салбаруудыг болцоо байна. Дээрээс нь үйлдвэрийн салбар байна. Төрүүний хоёрыг би нэг бүгдөр хэлээд явчихсан. Яг тэр хотгүй хөшөөндөө энэ болцоо өгч байгаа. Одоо энэ дээр хэлдүүдэд жоохон тайлбарлаад явъя. Хамгийн их нь нодорын үйлдвэр. Нодор дээр бид нар тохиоллын чанартай дандаа дэмжлэг үзүүлээд байгаа. Нэг болохоор Ямаандаа 30 тэрбум төгрөг өгдөг, малчтай өгдөг. Монгол бас анх удаа нодор дээр бонд гаргасан. 100 тэрбумын бонд бас. Гэхдээ бид нар хилцэж их хурд засгийн газраа явцсараа хугацаа алдаад энэ түүхийд бэлддэг хугацаанаасаа бид нар хоцроогоод нодорынхаа бондыг бол гаргацсан. Одоо ямар тренд буюу чиглэл нодорын үйлдвэрт байна гэхээр ерөөсөө нодорын хэрэглэгчид өнөөдөр яг тэр дэлхийд алдартай брэндүүдийн тухайн зах зээлийнхаа сегментэд таарсан ийм брэнд бүтээгдэхүүнүүд нодорын зах зээл дээр бол илүү бүтээгдэхүүн явчихлаа. Ийм шаардлыг хятадын нодорын үйлдвэрлүүд чинь хангахад маш их хүндрэлтэй байдал болж байгаа. Тийм учраас Монгол энэ чиглэлээр нодорынхаа үйлдвэрийг хөгжүүлэх гадны том брэнд нэртэй холбогдох манай гоё эдгэр явшин бас зүгээр болгоноч энэ брэндүүд яг хэдий ч гэсэн илүү олон зах зээл, илүү зөв зах зээл рүү гарахад энэ том брэндтэй нийлэх бол асуудал бол монголчуудын хувьд хамгийн одоо гол ашиг, гол асуудал болно. 22-рт бид нар боловсруулах үйлдвэр, ноолын санах үйлдвэрийнхээ бүхэн хүчин чадлуудыг дайсах хэрэгтэй. Одоо бол зөвхөн 50% ажиллаж байгаа. Тийм учраас энэ дээр төрийн бодлого бол маш чухал байгаа гэж. За дараагийн нэг асуудал энэ бол махны хэлбэр. Бид нар маш их ярьдаг, маш их дотог нь ойлгодог. Одоо хамгийн гол нь гарал үүсэл төр нөгөө нэг чийлтмийн суулгах энэ бүх асуудлыг хийх хэрэгтэй. Вакцинжуулах, угаалаг хийх энэ бүх асуудлуудаа шийдэх асуудлыг хийх хэрэгтэй. Махныхаа зах зээлийг зөвхөн Оросоор бүгдээрээ харахаа болио. Энэ бол бас экспортын зөвхөн маш ихэнх ийм хязгаарлагдсан бүрээнд гарч байгаа ийм бодлого гэж харж байгаа. Бид нар жилдээ өнөөдөр бол 350-аас 400 мянган тонн мах бэлтжиж байна. Энэ махныхаа 250-аас 300 мянгаыг нь хэрэглэдэг. Экспорт нь 110-аас 120 мянган тонн мах экспортлох болцоо та. Дэлхийн хүнс хөдөө аж ахуй, хөдөө аж ахуйн холбооноос гаргасан энэ тоогоор махны зах зээл дэлхий дээр жилдээ 283 сая тонн. Манай энэ 110-120 мянгаыг харьцуулах юм бол бидний дэлхийн зах зээлийн дүнгийн 0.5%-ыг нь бүрдүүлдэг юм. Бид нар харин дэлхийд топ 3-т нь ганцхан махаар ордог. Энэ бол хонь ямааны мах. Бид нар Австрали, Шинэ Зеландын дараа Монгол энэ экспортороо